Шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд Дархан Улайн мэт хэрэгжүүлэх хоёр гол төслийн нэг нь Монгол гэн цосолбор. Төмөртэй болон төмөр толгойн ард газруудыг төшөглөн байгалийн байлгыг боловсруулж, нэмээ өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, цаашдаа дотооддоо ган үйлдвэрлэх цосолбор байгуулахад төр хувийн хэвшлийн хамтын ажиллагаа чухлаа. Тиймээс төрийнчин бодлого зохицуулалтын газрын дарга Дархан Улайн мэт үйл ажиллагаа явуулдаг хүдэр боловсруулах үйлдвэрүүдэд ажиллаа. Дархны төмөрлөгийн үйлдвэрийг төшөглөн ган үйлдвэрлэх шийдвэр гарсны дараа гангийн үйлдвэрийн түүхийд бол хоргалжин баяжмлыг орон нутагт үйлдвэрлэж эхэлсэн. Өөрөөр хэлбэл гангийн үйлдвэр баригдахад түүхийд боловсруулах нэг шат нь орон нутагт бэлэн байна. Гэвч төр хувийн өвчлийн ойлгомжгүй байдлаас болж хүдрээ авч чадахгүй нөхцөл үүссэн. Давхар ашигт малтамлын нөөц ашиглахны татвар төлдөг, тээвэр логистикийн ойлгомжгүй байдал зэрэг нь үйлдвэрлэгчдэд хүндрэл дагуулж байгааг хэлж байна. Олон жилийн ядуу хаягдл хүдрээ чинь бүр тэгвэл агуулга өндөртөг нь бид нар ахаа үлээ агуулга багтаа хүдрээ авъя гэж хэлэхэд өнөөдөр тэргээ шийдэж чадахгүй тууз мэднэ гэдэг. Бүтэн 2 сар бид нар энэ төмөрлөгөөр ингээд ажлаа алдаад зурлаа явлаа. Өнөөдөр манай үйлдвэр 4-4 үйлдвэрийн зогссон 300 хүн ажиллах ёстой хүн 300 хүний ажлын байр байхгүй ингээд тал тал тийш тараа бүтраа явсан. Өтөсө бид нар одоо экспортод гаргаж байгаа бүтээгдэхүүн маань өрсөлдөх чадваргүй болчих. Амнаат төснөр. Өтөсө ямар ч ашиггүй ямарч үйлдвэрлэлийн зардлаа нөх тийм юм яг тийч юм хэрэгдээсөө нэмгцэн өртөг шингээг гаргаж байгаа бүтээгдэхүүнээс ба амнат гэдэг юм шиг. За 100 доллараар бид нар бүтээгдэхүүн үйлдвэрлэл бол бий болгочих. Гэтэл энэ 100 доллараас бид нар ердөөсөө нэг 10-аас 15 доллар л олдог. Татвар төлсөн 85 долллараас давхардуулж аваад. Улаанбаатар төмөр замаар бидэнд мөнгө өгөөд ямаа тээвэрлүүлээ гэхээр бидний бараг тээвэрлдэггүй бид нар тушаал өгдөггүй бид нар хангалттай хэмжээний вагон өгдөггүй за эндээс үүдэд яадгүй гэхээр бид нар урд гэрээ гэж ажилладаг нийлүүлэлтэд тасалдах юм эрсдэлт ордог а тийм учраас бид нар хувийн вагон авах шаардлага үүсдэг за хувийн вагон маань одоо 20 гаруй доллар ингээд тоон тутамд ингээд өсөөд явцсан тэгэхээр бид нар тэр далайгаар тээвэрлж байгаа а тэр тээвэр нь шууд хурдан явж байгаа тийм ээ энэ улс орнтой өрсөлдөхөд энэ тээврийн тал дээр бид нарт хүндрэлтэй байгаа. Эдгээр үйлдвэрүүд 2000 орчим ажлын байр бий болгосон. Мөн гангийн үйлдвэрийн мэрэгчлэлтэн бэлтгэх кластер хэлбэрээр хөгжих эхлэл болж байгааг орон нутгийн удирдлагууд онцоллоо. Цөөн ихтгэл үйлдвэр байгаа. Бид нар ч одоо нэмээ үйлдвэр шингээж гаргаж байгаа. Ялангуяа нөгөө гадны үйлдвэрүүд биш яг дарханд яг дархны залуучууд өөрсдөө хийсэн үйлдвэрүүд нэгөө та нар өнөөдөр болсон үйлдвэрс яг тийм байна. Тэгээд бид чинь давуу зүйлүүд агүй олон байна. Яг орон нутгаас ажиллаж таваад ажиллаж байна. Таван цаасаа болоод орон нутгатаа шингээгээд юм хийж чинь. Тэгээд саар тушаа усаа ашиглаж чинь. Тэр энэ үйлдвэрүүдийг хөсөөсөө өдр дэмжиж ажиллахаас аргагүй байна. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд хэрэгжих төслүүдийг төр ганцаараа хийж чадахгүй. Хувийн өвчлөлийн оролцоо зайлшгүй чухал. Тиймээс зорилгоо нэгтгэж ойлголтоо нэг долгион дээр тааруулах нь чухал байгаа гэдгээ төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга онцоллоо. Монгол улсаас засаа газар бол одоо Монгол ган тийм ээ ийм одоо төслийг одоо маш яарчлах үүрэг даалгавар өгсөн байж байгаа. За манай дахны төмөрлөгийн үйлдвэрийн нөхцөлд одоо үүрэг даалгавар аваад энэ техник эдийн засгийн үнэлгээгээ одоо уулуурхай эрс баялгийн одоо зөвлөлд батлуулах ажлыг бол нэлээд шуурхалж байгаа хөө тийм ээ. За ингээд бүх юм одоо яачих бол бид нар ер нь нэг 10 сар давхтаад ерөөхдөө хөрөнгө оруулагчдын хэцээ байдлаар бол одоо бас тохироод чинь юм уу ажлыг нэвлүүлэх. Түгээгээр нь байгалийн баялаг экспортлох нь бидний зорилго биш. Тиймээс шат шатанд үүсэт байгаа хүндрэл бэрхшээлийг ойлгуулж төр хувийн хөвшил хамтран 2025 он гэхэд гангийн хэрэглээнийхээ 60% үйлдвэрлэдэг болох нь хамгийн чухал болоод байгааг үйлдвэрлэгчид хэлж байсан юм аа.